You want peace? Easy. Stay on your island. Amore, Emery. Оо, баахан цаас унж болцсон ба шүү дээ. Мөрс. Аа, нөгөө нэг. Okay, at least that one's a practical request. Хэрэгтэй. Хүслээ бичдэг гарууд юм ба шүү дээ. Хүслээ бичдэг одоо тийм хүслийг нь биелүүлдэг одоо ийм зан үйл үлддэг юм газар юм байна л да. That's a big ask, dude. Ooh, someone wants to get laid. Эд түнд өдөг гартаа намаа нийлүүлж өгөөч. Би түүний хүүхдийг төрүүлж өгмөр байх гинэ. Аа, ямар их бичээ. Isaac. You turned a crazy person into a martyr. Оо, лайт цаа хэрэгтэй юм шүү. За, нэг дор хоёр гар буу. Эхгүй бих боломжтой болчих жоо ингээд. За, энэ башин дотор л байна да. Аа мэм. Завч авч. Зин дотор л гараад байна та. Зя, зя хоол ундаа идээд буцаад инэрхт олсон. Одоо олмосоо гараад тарихтаа тарихтаа явчихна л та. Биш та хаана юу дуурав? What? Okay. А за. Okay, ойлголоо. Би чинь юу лээ шүү? Эндээс ирлээ. Амар учиргүй аа за гэсэн чинь бурд шорт зүтгэдсэн. Окей. Аа за. Ой, авчирч. Аа юм алхаа. Хоп. Араа санаа зомор үлэн үгүй юу? Юу ч лүүтлэх юм байвал бүгдийн заавал лүүтлэх гэнаа. Losing my sunlight. Чи бол сумнууд байгаа юм шүү дээ. А тийм ч таамарт нөхөөж идэг наас яагаад чи энэ нөхөлтэй? Ой. Тэр дээр Okay. Prepare to pass tomorrow's gate. You take the other side. Mission protect us. Right.
now that you're here? What do you think? It's an honor, but the Wolflands are more desolate than I imagined. How could anyone have ever lived here? We are blessed by our prophet's words. She taught us absolutely. Shh. There's a wolf here, too! In that building! Okay, so far so good. Alpsu namatı. Гэсэн гар хаач чуу. Аа. Хай. Яа. Араа улаан цай нүгүү. Хаа нага чи. Хардгүй би бүр. Ой, ой. Ай хатачи. Хатачи дүүд. What? Ма. Харуулчлаа би сая те. Тэнд нэг. Тэр дээр нэг. Энд дээдлийн буутаагаар. За энэ гарыг очиж алъя. Баригдчихлаа л та. Тинт. Дамаж арай л муу наа нь буна. Савич. Хаанаа бэ? Hi. Awful just fuck fuck гэж хэлж амжаад наас.
Бууга ойлцсон. Тэгэж харж гарч ич буудаж амжихгүй юм хтаа үргэлж юмтай. За дахиад дээд давхарт нэг байгаа хаа. What? А ийш зүв шүүд яваад өгөх юм шүүд. Тэж тэрийг ална. Яагаад гэвэл би аа би бүх хүмүүсийг бүгдэрийг нь алж дуусчихсан гэсэн санаа амартай. Хинэг нэг алахгүй үлдэж ихлээр л бүр фак алдсан газар алж чадсангүй миний нойр өрхөлч. За бүгд өгсөн үү? Окей. За ашиг өнөө шин бүтэн нэр таонох нэ. Энийг зөв яг алдах шít. За энд нэг юм байна. Ном ууш дуртай юм те. Сая одоо чихэл бараг 10-аад хүн алчлаа ш. 10 хүн алчин гут. А юу энэ номнуудыг хараас. За за буцаж ирэх номнуудаа авч уншихаас те чиж гэж. Сон ба шүүд. Шот хүн сон дүүрэн. За энэ бол Маргангу Скарсын газар нутаг байна. Cable, when a child is born, the surface is like a blank slate. Nothing but potential. You have fulfilled that potential beyond my wildest expectations. My own father, may she guide you. That's sweet.
in a fucked up kind of way. Oh, чиг шиг эдрийнх нь workbench нүртэл амар тийм лаг мод нац. 83. Capacity reloads damage. Хоёрхан цохиод 12 нөх гаргачих чам юм уу? Окей, legit, seems legit enough. Ингээд нөх нэмчлэр яаж damage нэхсэт юм бол? Ой! Watch. Тэндэс. Оо, тэндэс. Чи нааг хоёр хөлн дээр явдаг амьд танк гэдэг та нар мэдэхгүй байноу те. Тийм амир. Замаас шууд нэг юу ч юм дэ нэг юм авч идэл амин өхөл хүн алаагүй гэнэ. Гара бод. Ингээл асуудал. Аа, нөгөө нэг амар том зэвсэгтэй орсон юм шиг цаа. Ээ! Оо! What? Аа ч чадчих авчихсан юм тэнийг өмд өгчвэ. Ой, сайн уу? Юу вэ? Оо, come on, Abby, чи тийм ямар хараа. Болж.
Match! Okay. Мэдэн скарууд л яшиг. Дэлхийн сүрүүлэгч Абигийн үүдэс бол нэрэ. Зогсож байлдаж чадахын алга төв. Ямар ч олон юм бэ скарууд. Юус ойртож байгаа шинж алхаа ядж байгаа. Ой. Гаст. Басын бах нөхөр гараад ирлээ. Аа, бингэд ин чи өхүүлчих юм уу хдүүлээ. Йоо, зэрлэг хүүр. За, жижи эцтэй. Oh my god. Өөр хара. Дөрөв таван гарын өдөөс бас амар алсаж штэ. Тэ энэ одоо 20 30-аар нь алчаад тахад манаа нэг яагаад ч алхахгүй зүгээр тамлахад аваа явж байгаа юм бах та бодвол бас. 4 сарын өмнө гинэ. Everything all right? Бүхэн зүгээр үү? Орой л таарад байна шүү дээ. It's bad time. Буруу цаг үе төрөд төрвөө. No. Оо, энэ газар бас сайн. Өнгө зүс оруулаа гоё болгоцсон юм шүү дээ. So, what's up? So you want? Даалгавар байгаа юм уу? Аа, нэг тиймэрхүү л. Юу гэсэн үг вэ? Just how about we hold off on the Isaac? За тэр Айзекийг одоо жоохон байж байгаа дараа нь ярих хөө. Чинь одоо хамгийн сүүлд хэзээ ирсэн бэ? Хартаа гой асан байгаа юм шигтэй. What did you do? Чи одоо яагаад ирсэн бэ гацрий? Just rip out some vines, paint some walls. Жон зураг мураг зураал. You're not painting over Max's mural. Чи одоо Max-ийн зурсан юм дээр дээр нь зураагүй байсан гэхгүй би илүү гой болгож байгаа юм гэнэ. Do you hear another firefly join last month? Түрүүсээр дахиад нэг Firefly нэмэгдсэн. Санаж байна уу? X Firefly. Was there any proof to go along with that rumor? Firefly чууд Santa Barbara гэдэг газар буцаад нэгдэж байгаа гэж сонссон гинэ. Оо, юу болсон юм бэ? Энэ юу нохоных нь тийм биш үү? Is Alice out here? Alice энэ байгаа юм уу? За чи Mel Tam таагаа. You guys doing okay? Танатай гайгүй юу? Dating lives. Таа тэгээд аа хосоод болоод айгүй өстэй гэн. For the most part, yeah. Аа ер нь гайгүй дээ. Цаа чин лактив свит. Миний дараа одоо илүү одоо наа чиг амтандаа байсны дараа ил гоё агаах таа гинэ. Be pretty sweet too. You have a bad memory. Selective memory. Well, this looks complicated. Don't touch that. Not the pituitary. Abigail? Are you doing a science experiment? Kind of. Making some prime hooch here. На арх хит юу нөө нэг нарка хийж байгаа юм гинэ. Did
Did you take up archery or something? Шта харвата гам ааши. Or something. Аа, нэ тиймэрхүүл. Оо. Оо. Мэл 10 овн 9 гинэ. Oh yeah, Mel and I have this competition thing going. Тэр хоорондоо. I don't think you would enjoy it. Чамч нэг таалагдахгүй байх таа. I see what you're doing and it's working. What do I do? Okay. See those targets? Yeah. Just hit as many as you can before the time's up. I win. You better write my name up there. You got it. There you go. That's one. Yeah, proud of you. Good for you. Come on! Isaac would be ashamed. Shit. Five. Halfway there, Ab. Don't feel bad. It's a really complicated piece of machinery. You're such a dick. Two to beat me. No pressure. Hey! He's on the yard. Well, I'm making it better. Oh, the hut in Hana. Hana, Hana. Deep inside of me, ouch. Hana, Ambi. Come on, come on. You're doing so well. Just 10 seconds left. Holy shit. You did it. You got the high score. I've still got time left, right? Five, four, 3 2 1 На трайлсаа зурцсан шүү дээ нохоогоо. First try. Эхний орлогоо. Yeah. It's great. You're good at everything. Shut up and put me up on the wall. I will. Later. Are you scared of Mel finding out I was here? Намаг энэ байсан мэйл одоо мэдчихвэл асуудал үүсэх болов уу гэж бодод байгаа юм. Саа ч хамаагүй. Тэгвэл наа дээр наа миний нэр бичил дээ. All right. Calm down. За, ном сумаарлаа буутгал юм байна. За, харах харуулх дахиад ганцхан юм байна. Дээшээ гараад төр. Нөө нэг. I saw it last time. You didn't put a Santa hat on it, did you? What? No. That would actually be kind of cool. After you. What is all this? Oh, 신 жил болж байгаа юм шүү дээ. Festive. You gotta get the full effect. Have a seat. Take in that view. За наарканаас хийхэндээ. Now, try that. Well. The view is nice. Сайхан харагдчих шүү гинэ. Philistine. You want me to lie? Yes, obviously. she's into this Christmas thing, and it's our 1 year, so. I think it's adorable. I think you can go fuck yourself. No, I wish someone loved me enough to make me a stocking. You don't deserve one. What, a stocking? Or someone who loves me? Why are you in such a good mood? Чи одоо яагаад ийм улаг гоё good mood одоо нэг сайхан ажилсантай яваад байгаа юм бэ гэнэ. Тийм үү? You should blow off training tonight.
Чи өнөөөрөө одоо бэлтгэлтэй явахгүй үлдвэл өмжүүл яах юм бэ? Би Жолын дүүг нь олсон. Тэр Wyoming гэдэг юм байна. Fireflies you served with him got picked up at the wall. Цаата ч хамт байсан хэд Fireflies-уудыг ханнаас олоод авсан. Цаата ч нилээ дээрэд болсон гэж сонссон шүү дээ. Тийм л дээ. Тэгээд Тинэс хош цаатаас ч энтэр сонс өөр юм сонссон юм уу? Гэсэн тэгээд араас нь мөшгөх одоо тийм мөр гараад ирлээ шүү дээ. Араас нь явъя. Цаа ч тэнд байсан ч гэсэн тэ чи олсон ч гэсэн тэр Joel хаанаа мэдэхгүй гэж болно шүү дээ. You tell the others? Just хэлсэн үү? Everyone's on board. Бүгдээрээ тгийх гэсэн. Мэйл ч гэсэн. We can leave next week. Дараа 7 хоног явчих болно. Isaac's never gonna let that many people go off base. Isaac тийм олон хүмүүсийг баасаас явуулахгүй. Сач зөвшөөрцөө судлаа яриад. Тэгвэл шудрагаас энэ төлөө Isaac-аас илүү тэмцдэг юм байхгүй шүү дээ. Joel-ийн хийсэн зүйлүүд тэр мэдчихэж байгаа. We're doing this together, right? Нэг хамтдаа байна шүү дээ, тэ. Of course. Ингээд сайхан тэрхэн тэнд нэг хурган амьдрал босгоод ингэ байж ахт нь. Абби Джордж ирэн готой баг овны хүчтэй авчихлаа шүү дээ. За манай скарадд баригдсан. Манай юм бишээ, дайсан юм. Ёй. Ёй. Ехуре. Ехуре. Тэр нүглээр дүүрсэн. Where's the other apostate? Нөгөөд чи хаана? Clip her wings. Долоочийн тас. No, no! Яй, яй, яй! Яй! Энэ булчинлаг хөл дундаас гарна гэж байхгүй л дээ. Яа.
За одоо болчих гээ та одоо. Бацуу гарна бүр зомбинууд ирж байна гинэ. Яа. Хата таста буулга. Энд чи тэдний нэг штэ гэсэн чи. Энэ трейлер дээр гарч ирсэн шүү дээ. Энэ хамгийн анхны Last of Us 2-ын teaser трейлер дээр гарч ирсэн юм шүү дээ. Одоо яг санацлаа. Watch your backs. Аа, дай би чи ингэж хамтдаа байж байгаа л та нарыг араас чинь бутгалдаг хүн дээ. Та нар болгоомжтой болохгүй бол тот жинхэн жайлгаатай атсан байна. Хүүе өглөө. Тэр нүн ажилгаатай атсан байна. Чон мэ чон нали явцгаа гин. Хаач чаа. Энэ маа матнаас гарья. Зугтцгаа. Одоо. Энийг хүүхэн зайлал өгчмөдөө. Зүүн гарыг нь бүр яагаа ичв да өөрх юм. Ямар муухай зэрлэг болгоч ч өөдөө скарууд нь. Чаах та таарсан зэрлэг болгоч. Яа, нүрлүн нэг цохоо зүгээр нүр нь хаглаа ичлээ шүү. Баярлаханд чүшө Йо ямар бяртаа цөхт юм. Yeah. We have to keep moving before more come. Every direction looks the same. You sure you know where you're going? Чи хаш явж байгаа мэдчихэж байгаа юм уу? Ишэл байх таал. Энэ нөгөө нэг хүлгийн хоёр хүүхдүүд юм шүү дээ арай. Оггүй адир чи өөр нэртэй байсан те. Come on. Ата бацаана өсрөөрэ. Оо! Энэгээр чи ээлээ явж өнгөрлөө. Яг энэ хэсгэр чи ээлээ явж өнгөрлөө. Аа хол. Ингэдэй яхан дөө. Мөр гарын дээр байгаа булчин харж гинөө. Shit no. Fuck цоглоо цоглоо. Чи боломжтой дээр цогхол байсан юм да. Аа. Чи миний зүнхийг үрээд байгаа юм уу? Йой. Дээ, йой.
야, 야! 뭘 해름 뭘? 야, 갔다 왔다. 예, 누구? 이야, 애들 맞살아, 맞살아. Come on, come on, 후르들. 예, 하이르. 예, 후르. 어라 죽겠네. 벌지. 야, 메리트 치타입니다. 아, 야. 야, 야다. 야. 으아. 근데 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 근데. 야, 저훌치 봐. 웨이팅 쇼. 자, 이 노트 알비 아비긴 탈 때나. 저훈 이 노트. You guys all right? 아, 저그르트나. 오, 미니 사막 뭐 용어 사야 하이타크 인 하막 막 치지 붙어가다. 아직 소니로 더 인 단톡이나. 아, 이 마트가 사이닉 신기지 보르트고 하다트로 간게 자쿠돌. 공 안 불트쿠. 가르치야지. 죽을 죽을. Okay. Grab any supplies you find. You can't touch this stuff. 이니 오늘 비트 굴지 못하고 이제 좀 호칭 유튼지 하시대. 다음은 supply 해르크대 자요. I'm fucking intended. What's a pun? Never seen scars going after scars before. Scars, scars 때 배트자가 그래서 하르지 쓴거 세르파이 뜻이대. 다들 야친 있지. 비 토토가 왔지마. 아 토토가 왔을 때 어떠 어떠 때. 샤신드 나라 77 ярьцлага өлчтэй юм багта. Эний вирус ашиглахгүй байх шүү дээ. Вирус огт ашиглахгүй байх шүү дээ. Хадгалж ивэл яа даа. Цаа яа бацкана. Би чанд яг одоо шууд хэлчихэе зоо. Чи бол манай Джессигээс ч илүү хэрэгтэй дээр мундаг хөхтэй шүү. А да, хана маньюал болчихлоо ш. Bring your own bullets. Хоч ертөнцийн юмнууд гээд эдгээр ингээд авч ашиглаж хэргэлдэггүй юм бах та. Ингээ хаяад дим бах та. Баахан хэрэгтэй хэрэг янз бүрийн юм болчихлоо. Оо, ямар олон юм бэ? Энийг жоох хөвгтэн тэгээд одоо нөгөөдлөгийг алаад байгаа ч гэсэн зайлвал Скарихаа одоо нөгөө нэг дүрм өрдлгөөр амдэрсэн хөвөр л байгаа юм бах та. Эч тэнд юу? Юу олон ингэж гараад ирвэнт.
Онц дуулан хэрэгтэй юмөр дүүрэн дэлгүүрсэн байна да. Авч бич. Энийг бацаан хөөх юм аа. Нум сум барьчаал зур. Учиргүй сериосын царайлал. Урд замчлал хөөгд. Аа байж та. Аа ингээд. Мач. Энэ скарууд нь одоо хайш ингээл зомби нартайгаа амьдэрч идэм байх та. Дурсан гараад ирдэг ба шүү дээ. Гарын цохолцоодсон чинь. Алдсан уу? Ийш явах хэрэгтэй гэдэгт би өөртөө одоо нэлээд итгэлтэй байна аа. Чи бидрийг дагах шаардлагагүй шүү дээ. Тэгээ та хоёрыг энчээ тэгээд тойлон чинь ингээд хаяа явах юм уу? Аа би алуу. Чамгийн шиг гаргах юм бол чи онгойлох шатна өстэ. Your turn. Watch that arm. Зайс миний гартаага яа. Гаццсан байна энэ. Тэгэл цараа л. А бид нар чамаг хаяа үлдэгээ авчихад бол чиний гомдохгүй л гэдэг тийм. Яг үлдээ яг үндэ. Скарод итгэсэн гэхэд би өөртөө өөртөө итгэхгүй байна. Ямар муухан авши харахгүй газар үү? Урагдах юм аа. Оо зүгээр орж ирээд зодчих идэг надаас таа.
За, эн чин харин сто муу юм болоо явчлаа шүү. Чарат рок. Окей, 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 окей. Эй. Кама хотооч өглөн шттэ. Аа, зүгээр кликер юм уу? За, яа, мөри мөри хөөе. Just give me a minute. You're going to hold on tight. Аа, стаймер үтж байгаа та. За, come on. My arm. Ам тиме мэдчихнэ. Эсвэл focus on your breathing. In and out. Nice and steady. In and out. Оо, гараас авчуулаад авах юм аа гэж хаад. Try the doors. Make sure there are no infected. What would open? Try the other okay. ones. А би бас өөрөө очих газар нэлээд өгцсөн байгаа юм шүү дээ. Аа за. За шалгаач дотор зомби мом байх вэ? Шалгадгүй. Йоо тэр царайг нь хараад байгаа. Ингээч амар ясаа бяцлуулсан гар босож идэгдэг болов. Тэнд чи яаж чад орчин үеийн им том байхгүй им ч байхгүй хэцүү л юм байна да тий. Яа. Йоо йоо. Just needs to be set. Буцаагаал байранд нь орох хэрэгтэй за. Чи яаж хийж мэдхүү хийдэ мэдхүү. Strips. Энэ натхан хэсэг хэсэг жоохон жоохон болгоод тас татах. Яа, царай мөрөнд цонх хийцмэр амар болцсон гэдэг нь. За би хөдөлгөлөө шүү. За. Бичит. Наадэр чи сууйлтаа өөр юм ололтой байна ч та. Шүнжэнгөө энэ хүлэнээс тээ. Сандал мандал дээр нь жоохон сууйлтаа байна ч та. Йоо, амар улаацсан юм бэ. What's your name? Чаа хин гэдэг. А тэгээ алуурчин. Abby. Thanks for cutting me down. Шууд рүүшээ явах гэж байгаа юм уу? Sarah gets a lot of traffic. Энэ бүр амар олон хүмүүс явдаг юм аа. Whatever shape she's in. Яач ч үсэн гэсэн. Маргааш гээд энэ чээс явах хэрэгтэй шүү цаа. Өөр зүгээр байна аа. Өөр чадна аа. За, овн. Овн скар өмөрөд өөр хүнө бодцсон гэдэг байгаа биз. Let's do it. Take what I can get. Амин өгч. Йоо, нэг дор хоёр шамплер гарч ирсэн сая сандарлаа шүү.
Окей. Печ, печ, хтеди ще. За, бодъй. Энэ дамаж ихсэхчихв. Энийг яг сумын цоглуулж хагаад юу алахад шаймлэр плотер алахад энэ дайм хэрэг болох ба. За 16 хаа. Энэ бууга зөвхөн нөгөө нэг хүн хүн том гаруудыг алахд зориуллаа. Зарим тохиолдолд найдвартай алах юм дээр нэг ашиглаа. Okay. Аа, юу урт буу дахиад нэг. Окей. Танта. Craft incendiary shells. Craft two shotgun shells which fire and what deal. Оо. Окей. Оо. Окей. Tools of the tree. Дунг. А, окей. Сонь кликер лоб баталгаатай. Тэр ин кликер нь өөр харагдахгүй. Энэ офицерийг үз тэр. Гүүгээд ах юм. Стокер юм бах та. Тийм шүү дээ. За, come on. Oh shit! So go, hand it to the door, go. You want awesome. Скар зомби шүү дээ. За энэ ч яг энийг бол би зодчихно л. Оо, кликер ирсэн биш үү? Зайл та.
За. За, фейлсэн ч гэсэн танагтай байлтлаа. Тэгээд шинч. Үлдээсэн гоё юм байна. Энэгээр би юу ч л үтлэхгүй шүү дээ. За, юу ч алгаа. Тэр дээр зүгээр ганц буруу эргэлт тэгэл баларх гэж шүү дээ. Нилээ ортсон байх шүү. Скарудын өчнд. Oh shit. Аав чи алт чи хүндэлтэй. Биеэрнд дүрн concentrated. Чигжүүлсэн болчин байгаа юм чи одоо. Окей. Би хаш оноо төрөө. А? За ёо. Оо, ямар амар газар юм шүү дээ. Энэ олон төмөр юмнууд юу юм бол? Энэ ч бол ерөөсөө бүр өнө хитэн зомбинуудын бүр яг амьдарч явах газар юм л да бүр.